Тэд түүнийг цовдсны дараа шав хайцхан хувцыг нь хуваан авч суугаад тэндээ түүнийг харгалзаж байв. Тэд тэргүүн дээр энэ бол Иесус, Евдээчүүдийн хаан гэж ялыг нь бичсэн байц хадлаа. Тэгэхэд түүнтэй хоёр дээрлчин, нэг нь баруун, нөгөө нь зүүн талд нь цовдлуулав. Дэрэгдүүр нь өнгөрөхсөд толгой сэгсрэн түүнийг дормжилж, сүмийг нурааж, гурван хоногийн дотор барьдаг чи өөрийгөө авраач, чи бурхны хүү мөн юм бол загалмайнаас буугаач гэцгээж байлаа. Ахлах тахилчид ч хуулийн багш нар болоод ахлагчдын хамт мөн эдэл илэглэв. Тэр бусдыг аварсан ч өөрийгөө аварч чадахгүй. Тэр бол Израилийн хаан. Тэр одоо загалмайнаасаа бууг. Тэгвэл бид түүнд итгэе. Тэр бурханд найдаж байсан биз дээ? Бурхан түүнийг таалдгийн бол одоо л түүнийг авраг. Бурхны хүү бол би байгаа юм гэдэл байсан биз дээ? Гэцгээ. Хамт цовдлогдсон дээрэмчид ч түүнийг бас дормжилжээ. Зургдугаар цагаас 9-р цаг хүртэл нийт нутгийг харанхуй нөмрөв. 9-р цагийн орчим Есүс чанга дуугаар "Ели, ели, лема сабахтани" гэж хашгирлаа. Энэ "Бурхан, Бурхан минь, юунд та намайг орхим" гэсэн үг аж. Тэнд зогсогчдын зарим нь сонсоод "Энэ ел яг дуудаж байна" гэв. Тэдний нэг нь тэр даруй гуйж далайн хөвөн авч цагаан цуу шингээгээд хулсны үзүүрт торгоон түн дуулгаар өглөө. Харин бусд нь "Илия түүнийг аврахаар эрх хэсгийг харцгаая" гэв. Есүс дахин чангаар хашгираад амьсгал хураав. Үзэгтүн, сүмийн хөшөг дээрээсээ доош хүртэл хоёр хэсэг болон цуурсан байна. Газар хөдлөн хад чулуу бут өсөрч, булшны гэдэн морьсон олон ариун хүний биес амьлуулагдаж, Есүсийн амьллийн дараа булшнуудаас гарч ариун хотод орж олонд харагджээ. Зуутын дарга ба Есүсийг харгалзагсад, газар хөдлөлт ба болж буй зүйлийг хараад их тайван, "Энэ үнэхээр бурхны хүү байжээ" гэв. Есүст үйлчилж түүнийг Галилаас дагаж ирсэн олон эмэгтэй тэмд холоос харж байлаа. Тэдний дунд Магдалийн Мария болон Яаков, Йосеф хоёрын эх Мария, мөн Зебедийн хүүгүүдийн эгч байв. Есүсийн шавь байсан Йосеф гэгч Ариматын нэгэн баян хүн оройн хүрч ирлээ. Тэр хүн Пилатад бараалхаж, Есүсийн цогцсыг гуйхад Пилат өгөхийг тушаав. Йосеф цогцсыг аваад, цэвэр майланган давуунд орооч, хаданд ухаж хийсэн өөрийнхөө шин булшинд тавьж, бул чулуу өнхрүүлэн булшны үдийг таглаад явжээ. Тэнд Магдалийн Мария болон нөгөө Мария булшны эсрэг талд сууж байв. Бэлтгэлийн өдрийн дараах өдөр ахлах тахилч ба фарисайчууд Пилатинд цуглаад, "Эрхмээ, тэр мэхлэгч амьд байхдаа би 3 хоногийн дараа амьдлна" гэж хэлж байсныг бид санаж байна. Тиймээс шамдар нэрч түүнийг хулгайлаад ард олонд, "Тэр үхэхстээс амьлав" гэж хэлүүлэхгүй тулд 3 дахь өдөр нь хүртэл булшийг хамгаалахыг тушаагаач. Эсбүгөөс сүүлчийн мэхлэл нь эхнийхээс ч дор муу юм болно гэцгээлээ. Пилат тэдэнд, "Харуул аваад ява.
чадхаараа хамгаал гэв. Тэд харамтай явж хадыг лацтаж булшийг хамгаалав.